Сайн байцгаана уу? Өнөөдрийн бичлэгээр ийм кошонкон балгаан хийх гэж байна. Нэг нь болохоор би дан ногоонгийн утсаар нэгсэн. Нэг болохоор ийм олон өнгийн утаснууд болоод үлдэгдэл утаснуудаа ашиглаад нэгсэн. Тэгээ балгаагаа би ийм Ализагийн Cotton Gold Hobby гэдэг утсаар нэгсэн. Энэ утас болохоор ийм нэмгэн зуны юмнууд ихэд тохиромжтой cotton утас байгаа. Энэ утаснаас 100 г байхад бол хангалттай. Ингээд энэ 50 г. Энэ утаснаас 2 ширхэг орно. Нэг нь бүтэн ороод нэг нь нэг тал орчим нь орох байх. Би энэ малгайгаа өнцөд үзүүлье. Өнсгөр нэг ингэж харагдаж байна. Бүрхэмхад яа нөгөөдхийн өмсгөр тэмдэглэгч хэрэгцсэн байгаа. Энэ утсаа хаанаас авснаа би доор description хэсэг дээр бичээд үлдээчихье. Энэ утасны талаар мэдээлэл бичээд үлдээчихье. Тэгээд бүгдээрээ малгайгаа нэгтгэе. 4 мм-ийн зуугаар нэхнэ. За малгайгаа нэхэж эхлэхийн тулд хамгийн эхлээд шидэт тайраг үүсгэнэ. Шидэт тайраг үүсгэхийн тулд утсаа хуруунд дээгүүрээ ингээд X-лээд барьчихна. Ингээд тэгээд энэ утасныхаа доогуур ингээ гаргачих. Тэгээд энэ гаргасан утасныхаа үргэлжлэлээс нь ингээд нэг хонолбоо. Ингээд шидэт тайраг маань үүсэж байгаа гэсэн үг. Тэгээд одоо нэмэлтээр 3 хонолбоо аавна. 1 2 3. За тэгээд одоо энэ тойргон дотроо 15 давхар нэхээс хийнэ. Давхар нэхээс хийхин тулд утсаа нэг ороогоод хотон доогуур оруулаад утсаа татаж гаргаж ирээ. Эхний хоёрын доогуур дараа нь дахиад энэ хоёрын доогуурыг гаргаад ирнэ. Одоо энэ маань эхний давхар нэхээс гэсэн үг. За 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 тэргээ жоохон чангалчээ. Тэгвэл арай том байна. За 12 дахь нь 13 14 15. За 15 давхар нэхээсээ хийгээд тэгээд шалгаад тоолоод үзье. 2 4 6 8 10 12 12 14 15. За одоо тойргоо хаачна. Энэ нөгөө үлдэгдэл утсаа ингэж татаад тойргоо хаагаад тэгээд хамгийн ихэнд авсан энэ 3 хонь холбооныхоо хамгийн дээдлийнх руу бэхлэг нэхээс хийж. За энэ дээр болохоор энэ манай эхний давхар нэхээс тэгэхээр ийшээ бэхлэг нэхээс хийнэ. Энэ болохоор манай давхар нэхээсний маань дээдлийн гогцоо ийшээ бэхлэг нэхээс хийнэ. За тэгээд тойргоо чангалж татаад за одоо нэмэлтээр 1 2 хонолбоо. Тэгээд саяны өмнөх тойргийн эхний 3 хонолбоо тэгээд эхний давхар нэхээс 2-ын голд ийшээ давхар нэхээс хийнэ. 5 ширхэг давхар нэхээс хийнэ. Ийшээ
Энэ хоёр хонио холбоогоо эхний давхар нь хийс гэж үзээд одоо энэ гол руугаа 5 давхар нь хийс гэж. За зөв энийг ороогоод 1 2 3 4 5. За ингээд 6 давхар нь хийстэй болж байна гэсэн үг. Эхний хоёрыг оруулж тоолоод 1 2 3 4 5 6. Эхний хоёр хонио холбоогоо эхний давхар нь хийс гээд үзчихэж байгаа гэсэн үг. Яа, тэгээд одоо дараагийн 3 давхар нь хийсийг алгасна. Энэ 3 давхар нь хийсийг алгасаад энэ зээн дотор дахиад 6 давхар нь хийс. 1 2 3 4 5 6. За дахиад дараачийн энэ 3 давхар нь хийсээ алгасна. 1 2 3. Энэ 3-ыг алгасаад энэ зээн дотор 3 дахь болон 4 дахь давхар нь хийс хоёрын голоор гэсэн үг. Ингээд ишээ. 1 2 3 4 5 6 давхар нь хийс. За дахиад дараачийн 3-ыг алгасаад 6 давхар нь хийс. 1 2 3. 3-ыг алгасаад энэ голын зээн дотор 1 2 3 4 5 6. За дахиад цаныхаагаа тавтаад 1 2 3. Энэ 3 давхар нь хийсийг алгасна. Энд 1 давхар нь хийс байгаа шүү. Энийг 1 2 3. Энэ зээн дотор. Окей, ишээ гэсэн үг. Зургаан давхар нь хийсгий. 1 2 3 4 5 6. За би тэгээд 6 дахь давхар нь хийсээ ингэж гүйцээхгүйгээр би өнгөө солих гэж байгаа учраас одоо эндээсээ шинэ өнгөө оруулж ирнэ. Би үргэлжлүүлээд шар өнгөөр нь эхлэе. Нэг өнгөөр нь гэж байгаа бол зүгээр үргэлжлүүлээл явчихна. Би одоо шар өнгөөрөө ингээд өмнөх өнгөний утсаа чангалж татаад одоо игнэний хамгийн ихний 2 хонио холбооныхоо дээдлийнх руу бэлэгт хийс хийн. За энэ хоёр утсаа зангидчихъя. Одоо өмнөх өнгөний утсаа хайчилж 1. Өмнөх игнэн дээр бүгдээрээ 5 ширхэг 6 давхар нэхээстэй басан байх ёстой. 1 2 3 4 5. Тийм үү? За одоо бүгдээрээ дахиад 2 хонио холбоо. 1 2. Тэгээд одоо энэ хүн дотор
энэ нөгөө хоёр хонио холбоо. Тэгээд энэ хамгийн сүүлийн давхар нэхээс хоёрын голд бишээ хоёр давхар нэхээс хийнэ. Өмнөх өнгийн утсаа ингээд давхар бариа. 1 2. За ингээд бүгдээрээ 3 давхар нэхээс болж байгаа. Энэ өмнөх хамгийн ихний 2 хонио холбоогоо 1 гэж тоолоод тэгээд нийтдээ 3 давхар нэхээс. За одоо энэ дараачийн 6 давхар нэхээснийхаа голд. Тэгэхээр 1 2 3 4. Энэ 3 болон 4-р давхар нэхээс хоёрын голд 6 давхар нэхээс хийнэ. Энэ манай нэг өнцөг гэсэн үг байхгүй юу? Тэгээд бүгдээрээ ийм 5 өнцөгтэй болсон гэсэн үг. Тэгэхээр энэ нэг өнцгөн дотроо 6 давхар нэхээс хийнэ. Энэ дотор яагаад 3 давхар нэхээс хийж байгаа юм бэ гэхээр энэ манай өнцөг биш нэг хажуугийн хэсэг гэсэн үг. За одоо өнцөг дотроо болохоор 6 давхар нэхээс хийнэ. Уцаа нэг орооцсон. 1 2 3 4 5 6. Ингээд эхлээд бүгдээрээ 3-ыг хийсэн. Сая 6 гэсэн. За. Одоо энэ 3 давхар нэхээс алгасаад энэ дотор энийг үүссэн байгаа зай байгаад ийшээ 3 давхар нэхээс хийнэ. 1 2 3 6 3 гэж явж байгаад. За одоо энэ нөгөө 6 дээр ирсэн тийм. Энд болохоор дахиад нэг өнцөг гэсэн үг. За энэ 3 болон 4 хоёрынхоо завсар ийшээ 6 давхар нэхээс хийнэ. 1 2 3 4 5 6. За одоо ийшээ энэ зайн дотроо 3-ыг хийнэ. 1 2 3. Тэгэхээр одоо нөгөө 6 давхар нэхээс дотроо 6-ыг хийгээд энэ голын зайн дотроо 3-ыг хийгээ явж байгаад 3 6 3 6 3. Тэгэхээр одоо энэ 6 дээр ирсэн юм чинь энэ дотор дахиад 6-ыг хийнэ гэсэн үг. 3-ыг алгасаад энэ гол дотроо 1 2 3 4 5 6. За одоо ийшээ 3-ыг 1 2 3. Одоо 6 давхар нэхээснийхаа голд 3 4 2-ынхоо завсраар тий ийшээгээ 6-ыг хийнэ. 1 2 3 4 5 6. За одоо ийшээ 3-ыг ийшээ 1 2 3. Одоо энэ 6-ийнхаа голд 6-аг 1 2
3 4 5 6. Би өнгөө солих болохоор энийгээ ингээ үлдээлээ. Та нар өнгөө солихгүй нэг өнгөөр нэгж байгаа л ингээд тэгээд нөгөө хоёр хонь холбооныхоо дээдлэл рүү бэхлэл хийсгий. Ингээд үргэлжлүүлээ дараагийнхаа игнээ нэхээ явна гэсэн. За би өнгөө солих гэж байгаа болохоор сүүлийн давхар хийсэн. Ингээд эндээсээ шинэ өнгөө оруулж ирнэ. За өнгөө солиод хоёр хонь холбооныхоо дээдлэл рүү бэхлэл хийсэн. Одоо дөрөв дэх игнийг эхлүүлэх гэж байна. Хоёр хонь холбоогоо аваад одоо энэ нөхөн дотор хоёр давхар нэг хийсгий. 1 2. За дараачийн энэ нөхөн дотор дахиад 3 давхар нэг хийсэн. Энэ болохоор эхний 3 давхар нэг хийс гэсэн үг шүү дээ. Эхний хоёр хонь холбоогоо 1 гэж тоолчихж байгаа болохоор 1 2 3. За нөгөө 6 дээр ирж байна. Дахиад энэ голын зайд нь 6 давхар нэг хийсэн. 3 4 2-ийнхоо завсраар 1 2 3 4 5 6. За тэгэхээр одоо энэ хажуу талын энэ зайнуудаа 3 3-ыг хийж аваад энэ өнцөг дээрээ ирэхээр 6-г хийж байгаа. Тэгэхээр одоо цаашаага ийшээ 3-ыг энэ завсраа энэ 6-гийнхаа голд нь 3 болон 4-р давхар нэхээс хоёрынхоо завсраад энэ зайд 6-г хийгээд 3 3 6 3 3 6 3 3 6 гээд ингээд тавтай явна. За тэгэхээр энэ хүрээд уулзцгаая. За одоо би сүүлийн өнцөг дээр ирж байна. Эндээ эхний давхар нэхээсээ хийцэн. 2 3 4 5 6. За би дараагийн игнэнээсээ цагаан өнгө оруулчих. Тэгэд нөгөө хоёр хонь холбооныхоо дээдлэл рүү бэхлэл хийгээд одоо хоёр хонь холбоо 1 2. За тэгэл саяны игнийгээ л тавтай явна. Одоо бүгдээрээ ийшээ 3 давхар нэхээс, ийшээ 3 давхар нэхээс, ийшээ 3 давхар нэхээс гэсэн үг. Өмнөх игнэнд болохоор 2 удаа 3-аар яваад 6, 2 удаа 3-аар яваад 6 дээр ирсэн. Одоо болохоор 1 2 3 удаа 3 давхар нэхээс хийгээд тэгээд энэ 6-гийнхаа голоор 6 давхар нэхээс. За энэ зайн дотроо давхар нэхээс. Манай эхнийх энэ хоёр дахь нь гээд 3 дахь. Энэ эхнийхээгээ болохоор нөгөө хоёр хонь холбоогоо ингээд толчж байгаа. За дараачийн нөхөнд
1 2 3. За дараагийн нүхэнд 1 2 3. За 3-удаа 3 давхар нэхээсээ хийсэн. Одоо энэ өнцөг дээр ирж байгаа болохоор энэ 6 давхар нэхээснийхаа голд буюу 3 болон 4-р давхар нэхээснийхаа завсраар 6 давхар нэхээсгий. 1 2 3 4 5 6. За одоо дараагийн энэ зайн дотроо 3 давхар нэхээсэн. 1 2 3. За ингээд саяныхаа л тавтай явчихна. Энэ дотор 3, энэ дотор 3, энэ дотор 3. Тэгээд 6 дээр ирэхээр 3 4 2-ын завсраар 6 давхар нэхээсгий. Тэгээд 3 3 3 2-ын завсраар 6. Тэгээ ингээд үргэлжлүүлээд тавтаад энэ 6 дээр ирэхээр энэ завсраараа 6 гэх юм. За игнээнийхээ төгсгөл дэрлээ. Би эндээ 6 давхар нэхээсээ хийцэн. Одоо эхний 2 хонь холбооныхоо дээдлийн хонь холбоо руу бэхлэл хийсэн. Хийгээд за одоо бүгдээрээ 6 дахь игнэн дээр явж байна. 1 2 3 4 5. Одоо 6 дахь игнийг нэх гэж байна. За 2 хонь холбоо аваад одоо бүгдээрээ зай болгон дотроо 3 давхар нэхээсгий. Эхний энэ дотроо бол дахиад 2-ыг гэсэн үг шүү дээ. 1 2. Ингээд 3 давхар нэхээс гэсэн үг. 1 2 3. За ийшээ дахиад 3-ыг 1 2 3. За ийшээ 3-ыг 1 2 3. За ийшээ дахиад 3-ыг 1 2 3. За одоо энэ 6 дотроо 3-ыг хийнэ. 3 болон 4 2-ын завсраар өмнөх игнэн дээр бүгдээрээ 6 хийжсэн бол одоо бүгдээрээ 3-ыг хийнэ. 1 2 3. За яагаад энэ игнэнээс ингээ 3-ыг хийж байгаа юм бэ гэвэл энэ ингээд манай малгайны дээдлийн хэсэг гэсэн үг. Одоо энэ игнэнээс энэ цэнхрээр нэгж байгаа игнэнээс эхлээд хажуугийн хэсэг нь эхэлнэ гэсэн үг. Тэгээд доошоо. Тийм болохоор одоо бүгдээрээ нүх болгон дотор 3 давхар нэхээс хийгээ явна. 1 2 3. Дараагийн нүхэн дотор 1 2 3. 1 2 3. 1 2 3. Би одоо энэ нэг өнцөгнийхөө голд хийж байна. Нөгөө 6 давхар нэхээснийхээ голд 3-ыг 1 2 3. Ингээл тойроод энэ 6 давхар нэхээсэн дотроо ч гэсэн 3-ыг хийнэ. Тэгэхээр 3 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 гэхэд тойроод дандаа 3 давхар нэхээс хийгээ явна.
За би сүүлийн давхар нэхээсээ хийсэн. Эхний нь 2 хоног холбооныхоо дэвтэл рүү өмнөх шиг ингээд бэхлэл нэхээсээ хийчихнэ. Би өмнөх хийнэн дээр нүх болгон дотор 3 давхар нэхээс хийсэн. Энэ өнцөг дотроо ч гэсэн 3 давхар нэхээс. Энд 3 энэ 6 дотроо бас 3 ингээд тойроод дандаа 3 давхар нэхээс хийсэн. Одоо бүгдээрээ цаашаага дандаа 3 давхар нэхээс л хийгээ явна. 2 хоног холбоогоо авлаа. Нүх болгон дотроо 3 давхар нэхээс. Тэгээд үргэлжлүүлээд 3. Одоо бүгдээрэнд нь өнцөг гэж байхгүй. Дандаа тойргоор явна. Ийшээ. Ингээд үргэлжлүүлээд нүх болгон дотор. Ингээд 3-3-ыг хийгээ явна. За одоо энэ болохоор манай 7 дахь игнэ тий. 1 2 3 4 5 6 7. За би энэ 6 дугаар игнэгээ тэмдэглэгч зүгээр тэмдэглэчихье. Энэ игнээсээ бүгдээрээ тойргоор нэхэж эхэлсэн учраас ингээд зүгээр тэмдэглэчихье. Одоо бүгдээрээ эндээсээ цаашаага дандаа тойргоор нэхээ явна. Тэгэхээр бүгдээрнгийнх нь энэ тойрог нэмэгдэхгүй гэсэн үг. Яг энэ хэмжээгээр ингээд тойрог болоод тэгээ малгайны маань одоо өндөр нь гарч ирнэ гэх юм уу. Тэгээд нэг жаах явцдаа өмсөж үзээд өөртөө тааруулаад яг хэдэн игнэ нэх хэрэгтэй вэ? Тэр хүртлээ нэхээрээ да. Би болохоор одоо би энэ 6-аас эхэлсэн тий. Би болохоор одоо 17 дугаар игнэ хүртэл нэхнэ. Тэгээд 18 дугаар игнэнээсээ ийм 4 игнэ нэмэлттэй хэсэг орж ирнэ. Тэгэхээр малгай маань ийм жоохон дэрвэж жоод ингээ харахаар тэгээд би 17 дугаар игнэ хүртэл нэхээд бүгдээрээ уулзъя. Би тойргоо 17 дугаар игнэ хүртэл нэгчлээ. Одоо өөрөнгө утас оруулна. Бүгдээгээ адилхан яшаагээ бэхлэх нэхээсээ хийгээд одоо 2 хоног баавна. За одоо энэ игнэнээс эхлээд энэ эхний нөхөн дотор 6 давхар нэхээс хийнэ. За эхнийхээгаа 2 хоног холбоо хийцэн. Одоо дахиад 5 давхар нэхээс. 1 2 3 4 5. Ингээд эхний 6 давхар нэхээс маань эхний 2 хоног холбоогоо 1 гэж тоолоод 2 3 4 5 6. За дараагийн нөхөн дотор 3 давхар нэхээс хийнэ. 1 2 3. Тэгээд дараагийн нөхөн дотор 3 давхар нэхээс. 1 2 3. За тэгээд дараагийн нөхөн дотор 6-г хийнэ. 1 2 3 4 5 6. Одоо дараагийнхт 3. Одоо энэ дээр эхнийхт 6, дараагийнхт 3, дараагийнхт 3. Тэгээд 6 3 3 6 3 3 гэдээ ээлжтэй явчихна. 6 давхар нэхээс хийгээд араас нь 2 удаа 3 давхар нэхээс 3 давхар нэхээс. Энийгээ ээлжлээд игнэгээ дуустал яв. Одоо би энд 6-г хийсэн чинь дараагийн 2 дотор 3 давхар нэхээс. Тэгээд дараагийнхт 6 3 3 гэд игнэгээ дуустал. Сүүлийн нөхөн дээр ирж байна. Би сүүлийн нөхөндөө 6 давхар нэхээс хийх юм байна. 6 3 3 энд 6 давхар нэхээс.
1, 2, 3, 4, 5, 6. Би ч өнгөөс солих юм чинь. Тэгээд 2 хань албаа. Дараагийн игнэнд болохоор нүх болгон дотор 3 давхар нэхээсэн. Өмнөх игнэн дээр 6 3 3 гэж авсан бол одоо бүх нүхэн дотор 3 давхар нэхээсүүд хийгээ явна. 1, 2. 6 давхар нэхээснийхаа голд 3 4 дгээр давхар нэхээснийхаа завсраар 3 давхар нэхээсэн. За игнэнийхаа төгсгөлд ирлээ. Одоо энэ 6 өмнөх игнэнийхаа 6 давхар нэхээснийхаа голд 3 давхар нэхээсэн. За одоо би өнгөө солиод цэнхэр өнгө оруулчих. За 2 давхар нэхээс хийгээд одоо энэ өмнөх игнэгээ давтна. 6 давхар нэхээс хийгээд 3 3 тэгээд 6 3 3 гээд энэ игнэний өмнөх энэ игнэгээ давтаа явна. Эхний нэхээсэнд эхний нүхэн дотор 6 давхар нэхээс. Энэ 2 хань холбооноос гадна 5-ыг гэсэн үг. За дараагийн нүхэн дотор 3 давхар нэхээс. 1 3. Дараагийн нүхэн дотор 3 давхар нэхээс. 1 2 3. Дараагийн нүхэн дотор 6. Тэгээд 3 3 6 3 3 гээд үргэлжлүүлээд давтаа явна. Төгсгөлдөө ирээд би сүүлийн нэхээсэндээ 3 давхар нэхээс. Эхний албаар байгаа. Хоёр хань албаагаа хийгээд одоо энэ нүхэн дотроо дахиад 2 давхар нэхээс. Тэгээд нөх болгон дотор 3 давхар нэхээс хийнэ. Тэгэхдээ эхнийхдээ одоо дахиад 2-ыг хийнэ гэсэн үг. 1 2. За энэ 6-гийнхаа голд 3-ыг.
1 2 3. Дараагийн энэ хүн дотор дахиад 3-ыг. Ингээд энэ мэтчилэн нөхөөлгөн дотор 3 давхар нэхээс хийгээв. За ингээд игнэнийхээ төгсгөлд ирж байна. 3 давхар нэхээс хийгээд энэ миний малгайны маань сүүлийн игнэ болохоор шууд энэ өнгийн утсаараа бэлэг нэхээс хийж. Тэгээд нэг канал бааваад за чангаар татжгаад ажиллачна. За тэгээд малгайныхаа үлдэгдэл утаснуудын сайн нууж бэхлээд ингээд малгай маань бэлэн боллоо.